Сайн байна уу хүмүүжигчдээ. Мөнхийн жолоодлагчийн энэ дугаараар та бүхэнтэйгээ мэдчилэн жолгож байна. Манай монгол хэлбэл далай баян уулга бүхий ялгам сайхан хэл болох юм. Ганц тоо тоолохоор авч хэлсэн чи 10, 100, 1000, том, тэрбум, сая гэх мэтээр хэдд хэлнээс 4-5 чаяд нэр байх биш үү гэж энд нь ашигласан байдаг. Тийм энэ сайхан төрлөх хэлээ монголчууд биднээр дуун нэгтэйгээр хамгаалж хөгжүүлэх тэр хүн дүүрэг бид бүхнээ мөрөндөө тавьгдаж байгаа юм. За ингээд хичээлээ үргэлжлүүлье. Энэ дугаарын нэвтрүүлгээр А На мөрийн цагаан толгойг дүгм жишээтэй тайлбарлах болно. 大家好，很高兴在蒙语卫视学蒙语栏目中与大家见面。这期节目我们向大家讲解阿那行字母以及阿那行字母部分例词。下面我们一起进入课题。 4дугаар хичээл А На мөрийн цагаан толгой. 第4课阿那行字母。 А мөрийн цагаан толгой. 阿行字母。 А А い 一 あ 啊 お 乌 お 哦 우 乌 үгийн ахин дорох дүрс. 词首形 아와 父亲。阿一词的阿是长元音，读时拉长。阿w ээж 母亲。一词的也是长元音，因此读时候也要拉长。임제 袋鼠。 어더 星星。 오타 烟。一词由托嘎3个音节组成，其中托的和嘎组成长元音啊，因此读오타。 어더 上坡。的一词由歌的3个音节组成，其中和歌组成长元音因此读的。 우흐르 牛。 우긴 돈 더럭 дүрс. 词中形。 차강 白色。 테르그 车。 이시그 山羊羔。 머더 树木。 도토 缺少。一词由多他郭3个音节组成，其中他的啊和郭组成长元音因此读多。 노흐르 同志。 수르그 畜群。 우긴 아득 더럭 дүрс. 词尾形。 아르체 杜松。 앙하 初次。 헬 舌头。 우이 关节。 손 叶。 알아줘 收音机。习惯写法ra丢读알아줘。 언어 现在。 후주 脖子。呼猪一词由呼、猪、咕3个音节组成，其中猪的和咕组成长元音咕的和音节末辅音组成复合元音，因此读呼猪。的词尾形
不常用。 나무린 자간 толгой. 那行字母 나, na 느, ne 니, ni 너, no 노, no 너, no 누, nu 우긴 에큰 더럭 두르스. 词首形 나르스, 松树 느르, 姓名 누드, 眼睛 너하, 狗 너거스, 鸭子 너무르그, 雨披 누흐, 孔 우긴 돈 더럭 두르스. 词中形 아나시, 长颈鹿 엠느드그, 医院 인네흐, 笑 ine 一词由一、ni、y、hu 4个音节组成，其中 ni 的一和 y 组成长元音 因此读 ine。 헌너허, 住宿 오너허, 其 오너드르, 今天 우느르, 味道 우긴 아득 더럭 두르스. 词尾形 바나나, 香蕉 사르나, 山丹花 엔, 这个 보튼, 鹌鹑 헌, 绵羊 선, 牛虻 온, 其 은호, 现在 홍노, 匈奴